Би та бүхэнд 2020 онд болсон, 2022 онд улсын дээд шүүхээр шийдвэрлэгдсэн маш харамсалтай, гунигтай, тэгэхдээ нэлээдгүй сургамжтай юм хэргийн тухай ярьж өгье. Насан туршийн эрэгтэй буюу 21 наснаас дээш настай эрэгтэй хүн 19 настай охиныг хоёулаа цуг салхинд гаръя гээд голын эрэг рүү авч явсан байдаг. Ингээд майхнаа голын эрэг дээр зассан, согтууруулах ундааны зүйл хэрэгэлцгээсэн. Ингээд шөнө унтж байгаад нөгөө охин болвол нөгөө дотор нь муухай оргиод ингээд гараад гарахдаа голын усанд хөл алдаж унаад живээд ингээд явсан урсаад залуу тэрийг сонссоод араас нь гүйж гараад тэгээд нөгөө охиноо аврах гэж гол руу гүйж ороод өөрөө бас ингээд живэнгээ алдаад ингээд явсан. Залуу бол аврагдсан, охины амь нас бол хохирсон байгаа юм. За, энэ хэрэг дээр анхан шатны шүүх болвол эрүүгийн хуулийн 16 дугаар зүйлийн буюу хүний амь насыг болгоомжгүйгээр хохироох гэдэг ийм гэмт хэргээр зүүлчилсэн. Давзаалдах шатны шүүх бас адилхан гэмт хэргээр зүүлчилсэн. Улсын дээд шүүх бас адилхан гэмт хэргээр зүүлчилсэн боловч энэ дээр нэлээн дэлгэрэнгүй хууль зүйн тайлбар хийсэн байгаа. Тэгэхээр би энийг та бүхэнд энгийн ойлгомжтой үгээр хэлж өгөхийг оролдъё. За, энэ насанд хүрээгүй хүүхдүүд буюу өсвөр насныхан тодорхой нэг насанд хүрэхээс өмнө бие бялдар оюун ухаан сэтгэхүй нь бүрэн хөгжиж гүйцээгүй ийм хүмүүс согтууруулах ундаа хэрэглэхээр нөгөө насанд хүрчихсэн буюу том болчихсон хүмүүстэй харьцуулахад нөгөө тархины үйл ажиллагаа, мэдрэлийн тогтолцоонд илүү хор хөнөөлттэй байдаг гэж. Тэгээд энийг алдагдуулснаар нөгөө хүний өөрийгөө удирдах, зан үйлээ хянах чадвар асар өндрөөр буурдаг. За, энэтэй холбоотойгоор согтууруулах ундаанд хордох, осолд орж гэмтэх, хүчирхийлэлд өртөх, хүсээгүй бэлгийн харилцаанд орох зэрэг сөрөг үр дагаврууд үүсдэг бөгөөд мөн өөрөө зан төлөв өөрчлөгдөх, гэмт хэрэг зөрчилд холбогдох, за архи согтууруулах ундааны зүйлд донтох зэрэг ийм нөлөөллүүд үүсдэг учраас дэлхийн улс орнууд болвол согтууруулах ундаа хэрэглэх насны доод хязгаарыг тус бүртээ хуульчилж оруулсан байдаг. За, Монгол улс болвол архинаас согтуурахтай тэмцэх тухай хуульдаа 21 нас хүрээгүй хүнд архи согтууруулах ундааны зүйл хэрэглэх, 21 нас хүрээгүй хүнд архи согтууруулах ундааны зүйл худалдах, 21 нас хүрээгүй хүнийг уруу татаж согтууруулах ундааны зүйл уулгах гэдэг ийм зүйлүүдийг архинаас согтуурахтай тэмцэх тухай хуулин дээр хориглосон байдаг юм аа. Хэрвээ чи 21 насанд хүрээгүй хүнийг архи уулгачихсан юм бол тэрийг гараасаа буюу дэргэдээс алхам ч холдуулж болохгүй гэж тайлбарлаж байгаа байхгүй юу. Яагаад тэгэхээр чи хууль зөрчсөн байгаа. А би хууль зөрчөөд харилцан итгэлцлээр хүлээсэн үүргээ биелүүлээгүй болвол тэр хүнд болзошгүй ямар нэг эрсдэлийг би хариуцах үүрэгтэй болчихож байгаа юм. За, дээрэс нь дахиад нэг сонирхолтой гэдэг юм уу нэг зүйлийг хэлэхэд архинаас согтуурахтай тэмцэх тухай хууль дээр согтууруулах ундаагаар үйлчилдэг одоо бар, ресторан юу гэдгийг тийм ээ. Энэ газрууд бол ундны цэвэр усаар үнэ төлбөргүй үйлчлэх ёстой гэдэг зохицуулалт бас архинаас согтуурахтай тэмцэх тухай хуульд байдаг. Энийг та бүхэн мэдээд авахд илүүтэхгүй. Бүр энэ нөгөө сав баглаа боодолтой өртөг шингэсэн ус биш шүү дээ. Тэ ингээд одоо цоргоноос гождог цэвэршүүлсэн ус юм уу, буцалсан ус юм уу, ямар ч гэсэн энэгээр танд үнэ төлбөргүй үйлчлэх ёстой байх нэ гэж ингэж сануулах гэсэн. Тэгээд ер нь согтууруулах ундааг хэтрүүлж хэрэглээд бол хэрэггүй. За, болж игэл хэрэглэхгүй бол бүр сайн шүү дээ, тийм ээ. За, анхаарал тавьсан явдал баярлалаа. Хуулиа мөрдөе.